Баяртай. Хариултаа сонсоогүй байна шүү дээ. Юу тэрвэ? Миний тавьсан саналд хариу өг. Үгүй энэ чинь. Сонсч бай. Бэйби энэ сайн мэдэхгүй байж ийм санал тавьдаг юм. Би өчигдөр 30 минут л уулзаа биз дээ. Нэрийг чинь хин гэлээ? Сэнүг гэлөө. Би одоо чамаг их байтгүй өөр санаа зовх зүйл надад их байна мэд үү? Яагаад уурлаад байгаа юм бэ? Хайртай болоход заавал би бинээ сайн мэддэг хүмүүс байх ёстой юм уу? Би бинээ сайн мэдэхгүй ч гэсэн болно шүү дээ. Тэр тийм чухал юм уу? Хэлсэн биз дээ. Анхны харцаар сайн болчихлоо гэж. Хайрлахад бас цаг хугацаа хэрэгтэй юу? Би бинээл ойлгол болдог юм биш үү? Хүчиш юунд ойлаад байгаа юм бэ? Уулаг байна. Таныг сайн хүн гэж бодсон чинь би ч гэсэн дахин сайтар бодож үзэх хэрэгтэй юм байна. Бодож үзээд баттай бол тэр үед энийг өгье. Одоо ингэж яадаг юм бэлээ дээ. Одоо ч хэцүү байдал орлоо доо. Юу нь инээдтэй байгаа юм бэ? Юу? Чамаг гээчих юм бол би туслагчгүй болчихно шүү дээ. Сайн бариад аваарай. Тавтай морилно уу? Жимс үзээрэй. Болохгүй ээ, болохгүй, үгүй, үгүй. Яагаад болохгүй гэж 30 мянга вонд авъя л да. Үгүй дээ, үгүй гэж. Тэгвэл 32 мянгад авъя. Ямар вэ? Зүгээр юм шиг байна. Их чи өөр нэгийг бас амсуулаач. Тэрийг юу жишээ наадхайд. Жолооч энд төр зогсохгүй юу? За. Тавтай морилно. Хүнд биш байна уу? Энэ гайгүй. Би эндээс хүнд юм өргөд 8 хийдэг байсан юм чи. Наад хавчээрэ байна. Юу? Би хавчээрэ хүнд байна гэд зүөхгүй байгаа юм бахал гэж бодсон юм. Хүй, би өчигдөр талах идсэн. Тийм үү? Амттай байна уу? Удаан хугацааны дараа идэж үтсэн чинь зүгээр байна лээ. Дэглгүй явах те, талахны дэлгүүрийн охин юм чинь. Идэж чадахгүй байхаа гэж бодож байсан. Хизээч шүү. Харин би чамаг идэнэ гэж бодож байсан. Миний юу гэж байна? Минужиг баярлсан байх та. Чамаг бэлөө өйдсөн гэхэд чинь тэгж үү? Хитэн л авах вэ? 26 авъя та. Хүүхдийн чинь төрсөн өдөр байх нэ? Төр
төрсө өдрийн ил загтлж байсан ах. Үгүй дээ, болсон. Өвөн төрсө өдөрт ил загтл заавал байх хэрэгтэй шүү дээ. Та мэддэггүй байх нэ. Синёга. Та билугаа авда. Тогоочтой шин уулгаж болгосон болов уу? Аа, өөрчлөөрэй. Материал худалдаж явахаар гарсан байга л да. Тэгвэл захиралч хэнэ? Захиралч бас гадуур ажилт тавих аа. Тэгвэл би буцаад ирэй те. Дэгдэ. Сайн яваарэ. Сайн яваарэ. Бас хинтэн нь уулзахсан юм болоо. Сайн юм аа. Тэр ах хин нэгэнтэй их адилхан санагдчихлаа. Би өргөө нааш өгч. Эргүү дээ. Би авч явж чаднаа. Зүгээрээ нааш өгчхөө. Үгүй хэрэггүй гэдэг хөтчин. Хурд наашаа өгөө. Хурд л. Эхлээд ямар тач цаг дэмий үрлэггүй гол зүйл рүүгээ оръё. 87 оноос 89 он хүртэл Иунжуугийн тухайн материал байна. Ой, зөлег минь. Сонсчил байна шүү дээ. Энэ нь Джон Симбомын үлдэн талаарх садалгаа. Ой, зөлег минь ээ. Аха. Би танаас нэг зүйл асууя. Гэхдээ тэр чинь тэгээ тийм чухал юм уу? Маш их чухал зүйл ээ. За асуу асуу. Зүгтэж явсан их нэртэйг анх уулзсанаас хойш. Хэр хугацааны дараа энэ ч хайр муу юм байна гэдгийг мэдсэн юм бэ? Би тэрийг мэдэж яах гэвэ? Мэдмээр санагдаад л тэрээ. Та хариулчих л да. Танилцаад 1 сарын дараа гэрлэг санал тавиад тэгэд 3 сарын дараа хурмаа хийсэн. 3 сарын дараа шүү дээ. Хөөе. Би энэ юу тийм чухал байгаа юм бэ? Сони юм аа. Уулзаад 1 сарын дараа л гэхэд гэрлэг санал тавьдаг байна. Яагаад? Би бийнээ сайн мэдэж авъя гэвэл дор хойж өгөө өгөө. Миний бодлоор бол хэдэн жил хэрэгтэй юм шиг баймаар юм да. Гэхдээ Ромео Жюлиеттэй хоёр анхны харцаар би бийндээ сайн болоод өгтлээ хамт байдагч энэ бол жүжиг штэ. Харин хүн бол өөр үсттэй. Тийм биш гэж үү? Хай зайлгэм. Гэхдээ цаг хугацаа юун чухал байх вэ? Тэрнээс чинь илүү төвөгтэй зүйл чинь хүний сэтгэл байдаг юм. Хай зайлгэм. Хизээ яаж хаана хэн нэгэнтэй уулзаад боллоо гэж бодоод хизээ нэгэн цагт бөдлөг үтгвэл тэр салалт юунаас гарч байгаа болж байна? Их барьж цагдаад байх юм бол салахад ойрхон байна гэсэн үг. Тэгэж болохгүй шүү чи. Би энийг бол сайн мэднэ. Тэр чинь гентийн зүйлээс үүсдэг болохоор л тэр чинь надаас л үлсэн. Тэгвэл би одоо яах вэ? Чи эхлээд хэлвэл болно шүү дээ.